За тэгэхээр Look TV-ийн хэрэглэгчтэй бид хоёр Look TV-ийн төлбөрөө төлөх бас нэгэн боломжтой хувилбарыг та бүхэндээ яг одоо харуулах гэж байна. Тэр бол та бүхэн өөрсдийнхөө харилцдаг банкара дамжуулан төлбөрөө хэрхэн төлөх вэ гэдгийг яг одоо тайлбарлан өргөе те. За тэгэхээр хоёлаа одоо онд түмдийн төсөглийн ангийг хамт төрөөсөлж үзье. За эхлээд төрөөслэхийн тулд төлбөр төлөх сонголтууд гарч ирнэ. За эндээс та Social Pay болон Coupay сонгоод тэгээд хэрвээ Social Pay application авбал шууд Social Pay application руу нэгээ төсрээд орчин. За ингээд та гүлийн нууц үгөө оруулаад Social Pay-ээр төлөх боломжтой. За мөн үүнтэй адилхан Coupay сонгоно. За Coupay-г доор харагдаж байгаа банкудаар дамжуулан Coupay уншуулад төлөх боломжтой байгаа. За тэгвэл банкныхаа бас картаар төлөх боломжтой тий? Тий. За банкны харилцагч банкныхаа картуудаар төлөх боломжтой. Мөн олон улс эрхтэй Master болон Visa картаар төлөх боломжтой. За жишээ нь хаан банкар төлөхийн тулд та одоо харилцагч банкнаас e-код авсан байх шаардлагатай. Тэгээд картын мэдээллээ оруулаад та төлбөр хийх боломжтой байгаа. За энэ дээр гэдэг. Одоо энэ дээр байгаа бүгдийг бүглөөл төлбөрөө төлч юм байна тий? Тий. За харин Master болон Visa картны хувьд бас мөн адилхан картын мэдээлэл оруулаад тэгээд төлөх боломжтой байна. За. За тэгээд хэрэглэгч нар маань бас e-баримтынхаа код юг авахыг хүсэх юм бол Look TV зүгийн эмэнд нүдний баримт нь ордог байгаа. Тэндээс авах боломжтой. За тэгэхээр та бүхэн өөрсдийнхөө ашигладаг олон улсын эрхтэй гүйлгээтэй харилцагч банкныхаа картаар дамжуулаад төлбөрөө төлөх боломжтой байна. За мөн Social Pay болон Coupay гэсэн банкны үйлчилгээнүүдээр бас төлбөрөө төлөх боломжтой. Тэгээд та бүхэн мөн дээрээс нь нүдний баримтаа авахыг хүсэх юм бол Look TV-ийн MN сайт руу хандаад нүдний баримтаа авах боломжтой байна шүү.